Эдистүүдэд тавтамаар л үзэгчтэй бид хөтөлбөрийн өмнөх хэсэгт за их эзэн Чингисийн талбай дээр өнөөдөр хүүхдийн баяраа хүүхдүүд хэрхэн тэмдэглэсэн талаар мэдээллийг хүргэсэн бол харин одоо үндэсний соёл амралтын хүрээлэнээр бэлгүүн ажиллаад ирсэн байгаа энэ сурвалжлагыг та бүхэнд хүргэх гэж байгаа. Тэгэхээр хүүхдүүрийн очих дуртай газар бол үндэсний соёл амралтын хүрээлэн байдаг. Тэгэхээр тэнд өнөөдөр уур амьсгал ямар байсныг одоо харъя. Хүүхдийн баярыг хүүхдийн паркогоор төсөөлийн арга байдаг. За анх 1965 онд хүүхэд залуучуудын дунд соёл хүмүүжлийн ажлыг өргөнөөр зохион байгуулах тэдний чөлөө цагийг бол зөв боловс өнгөрүүлэх зорилготойгоор хотын соёл амралтын одоо парк нэртэйгээр бол анх байгуулагдж байсан. За өдгөө үүнээс хойш бол одоо 2005 онд үндэсний соёл амралтын хүрээлэн болон одоо хүүхдийн парк манай шинжлэгдсэн. За үүнээс хойш одоо 15 төрлийн тоглоомтой. За хөгжөөн тоглоомын төвүүдтэйгээр бол ард иргэдэд үйлчилж байна. За энэ жилийн хувьд бол үндэсний соёл амралтын хүрээлэн гайхамшигт 7 хоног одоо арга хэмжээг бол зохион байгуулж за ихтэй багтай цэгийн үйлчлэгээр бол одоо ард иргэдэд үйлчилж байгаа юм байна. Үндэсний соёл амралтын хүрээлэн энэ жил 5.5 га газрыг одоо шинээр ашиглалтанд оруулсан байгаа. За үүнд та бүхний харж байгаачлын машины уралдааны зам болон 12 жилийг бол шинээр одоо байгуулсан юм. За та бүхнийг бас оператор тоглоомын оператор энэ хамгаалалтантай уулзуулж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр 6 сарын 1-ний өдөр учраас бас харьцангуй их ачаалтаа болов гэж бодож байна. Машины уралдааны зам маань хизэнээс эхэлж ашиглалтанд орсон байна. За юу нэг өдөрөнд хүүхдүүдэд 6 сарын баярын мэндийг хүргэе. А энэ хөө гоукарт нь болохоор 2 хоногийн өмнө ашиглалтанд орсон. Тэгээд өнөөдөр бол нэлээд ачаалттай байна да. Ер нь нийтдээ одоо хичнээн тойрог тойрж байна? 5 тойрог л тойрч байгаа да. Үнэн нь ямар үнэтэй байгаа? 5000 төгрөгөөр 5 тойрог. Аюулгүй ажиллагааны одоо зааварчилгаа зөвлөгөөг яаж өгч байна? Зөвөө аюулгүй ажиллагааны үүднээс каск зүүн, суудлын бүсээ бас зүүн. Тэгээд бид нар зааварчилгааг сонголт нь өгдөг л дөө. Бас энэ эргэлт тойргон дээр хүүхдүүд маань бас хэр хоорондоо мөргөлдөж ийн ер нь янз бүрийн асуудлууд ер нь гарч байгаа болов. Ер нь эргэлтэн дээр бас жоохон асуудал гарч ийн л да. Хурдаа жоохон хас гэж хэлээд их зарим нас гоо тэгээд. Тэгээд ер нь бол гайгүй гайгүй нэг тийм бол асуудал гарсан байх. Тэгэхээр өндөр байна. Гой юм байна. Их гой хурдлж байна. Их гой байна. Хитэн дээр ирсэн. 5. Сайн байцааж байна уу? Сайн байцааж байна уу? Тэр өнөөдөр үндэсний соёл амралтын хүрээлэнд бас баяраа хэрхэн тэмдэглэж байна? Маш сайхан байна. Ахтаа гэр бүлээрээ баярлал явж байна. Ямар ямар тоглоом дээр суусан байна одоогийн байдлаар? Алсын арагч дээр суух гал очрлоод байж байна. Хүүхэд баг болохоор очрол нэлийн байна. Үндэсний соёл амралтын хүрээлэнд бас өөр одоо тоглох, тоглоомуд, үзэж харах, үзэр үйлчлэгээнүүд юу байгаа? Зүндөө байна. Манай гэр бүлийн хувьд бол охин маань баг болохоор ийм хэрэгээр яваад тэгээ энэ ногоон цэцэрлэг дондор яваад ямар ч өхнөө тодорхой хэмжээнд баярлуулж байна. Баярлалаа, сайхан баярлалаа. Баярлалаа, та бүхэн сайхан баярлалаа. Сайхан, сайхан тэмдэглэж байна. Танай гэр бүлийн хувьд одоо жил болгоны хүүхдийн баярыг хэрхэн тэмдэглэж өнгөрүүлж байна? Ер нь бол тэгэл өрөвдүүд эхнэрээ бас хажууд баярлалаа тэгэл. Тэгээд олонтойгоо нийлээд ингэж явж байна. Хүүхдийн баяраас гадна бас олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр өнөөдөр бас тохиож байгаа. Тэгэхээр эцэг хүний хувьд бас хүүхдийнхээ эрхийг хэрхэн хамгаалж байна? Тэгээд ер нь бол хамгийн гол хайртай одоо хүмүүс манай гэр бүл хүүхдүүдтэйч үү. Тэгэхээр ямар ч үедл одоо хайрлан хамгаална. Энэ бол эцэг хүний өөр гэж бодож байна. Тэрийг л одоо өөрөө голдод биелүүлээд явж байгаа гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр очир хэр их байна? Оо гайгүй. Гайгүй байна. Танай гэр бүлийн хувьд одоо жил болон үндэсний соёл амралтын хүрээлэн дээр ирж тоглолтго. Тэгдэг. За мидүгийн нэр хин бэ? Амирта. Сайхан байж гин үү? Тий. За ямар ямар тоглоомн дээр тоглосон? Тоглооч. Тий. Тоглоор миний тоглоо. Одоо тоглох чинь. Одоо тоглох чинь. Одоо тоглох чинь. За баярлалаа, сайхан баярлалаа. За баярлалаа. За сайхан баярлж гин үү? Баярын мэнд хүргэе. Сайхан баярлж байна уу? Тий. Өнөөдөр гоёон. Түүнтэй баярлуулаад явцгаа. Үндэсний соёл амралтын хүрээлэнд бас баяраа яаж тэмдэглэж байна? Оо одоо ингээд хүүхдүүдтэйг сайн орж ирлээ. Тэгээ одоо тоглоом модоор тоглож очиж явах их байна. Тэгээ гоё юм. Хүүхдүүдэд баярлалаа явж байна. Өнөөдөр бас хүүхдийн баяраас гадна олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр байгаа. Тэгэхээр таны хувьд хүүхдийнхээ эрхийг хэрхэн хамгаалж байна? Эцэг Видео хоо одоо Сүүлүүд яг янз бүрийн дуу мэдээлэл
хэрэгсэл сонсогддог болсон. Тэгээд манай гэр бүлийн хүмүүс бол маш амар амардан тайван хүүхдүүдээ амар амардан тайван байлгадаг даа тийм. За ингээд телевизэн сурвалжлах баг үргэлжлэн та бүхэндээ сурвалжлага хөргсээрэн. Тэгэхээр хоёр бяцхан Микки Маустай таарлаа. За баярын мэндийг хүргэе. Сайхан баярлж байна уу? Сайхан баярлж байна. За миний төгийн нэр хин гэдэг вэ? Мухана. Хэд настай вэ? 7. За миний төгийн нэр хин гэдэг вэ? Анача. За цэцэрлэг явж байна уу? Сургуульд орсон уу? Сургуульд. Хэддгээр анги вэ? 2. Хандаа хандаа арагцаар арагцаар хамгийн биемэн барагцаар арагцаар агасаад пицээр асаа нарийн мэмэн дуулаадаа эх өрхийн надтай бохны зориуллаа эрдэм зургад тусалсан эрэлгийг чамдаа баярлаа. Найзуудаа хөөрхөн баярлалаа. За бид та бүхэн Үндэсний Соёл Амралтын Хүрээлэнгээс бас сурвалжлагаа үргэлжлүүлэн хөргсээрэн. Тэгэхээр энд бас олон анхаарлыг татчих байгаа бас нэг зүйл бол халуун сэтгэл төрийн бас байгууллагаас жил болгон юм парад явуулдаг. За энэ жил ч гэсэн маш өргөн үрээтэйгээр юм парадыг явуулж байна. Энэ талаарх бас мэдээллийг авах гэж байна. Тэгэхээр танаа энэ удаагийн парадын онцлог нь юу вэ энэ жилийн? Тий. Бид нэр хамгийн анх нэг 100 орчим залуучуудын парад явж ирсэн алейлэгч нарын. Тэгээ тэрний дараа жил 300 алейлэгч явсан. Энэ жил нэг 350 400 орчим баг алейлэгч нар явсан. Бас өөр бас сурагчдын холбооч юм уу бусад залуучуудын байгууллагууд гэсэн бидний үйл ажиллагаа нэмэгдэж оролцсон. Тий. Хүүхдүүд манаас үлгэрийн баатрууд алейлэгч нарт их дуртай байдаг. Хэрэг хүлээж авч байна. Тий, ер нь их гоё л доо. Хамгийн их өнгөлөг тэгээд хамгийн хайртай хүмүүс одоо баатрууд нь гэдэг утгаараач гэдэг юм уу. Зөвхөн хүүхдч гэхгүй, насанд хүрсэн хүмүүс ч гэсэн биднийг хараж их баярлдаг. Тэгээд хүмүүс хамгийн гол нь биднийг харж одоо аз жаргал мэдэрч инээмсэглэх бол бидний хувьд бол одоо хамгийн том бэлэг бидний хувьд ч гэсэн бэлэг. А бид нар ч гэсэн хүмүүст инээмсэглэл бэлгэлэхийн тулд хичээж ажиллаж байгаа. Энэ жилийн парадыг зөвхөн Үндэсний Соёл Амралтын Хүрээлэн дээр зохион байгуулж байна. Өөр газруудаар бас явж байгаа болоо. Гүүгүү бид нэр ямар нэгэн одоо зохион үүдээ хамаагүй ингээд гудамжаар явдаг. А тэгээ мэдээж ингээд хүүхд багчууд хамгийн их байдаг төв талбайч үү гэдэг юм уу. Тэгээд хотын төвөр за мэдээж хүүхдийн парк дээр бол маш олон хүүхдүүд байгаа учраас бид нэр зориуд энд ирдэг. Тэ. За баярлалаа. Ажлаа амжилт хүсье. Сайхан баярлалаа. Баярлалаа. Хүүхдүүдтэй ч гэсэн сайхан баярлалаа гэж хэлээ. Жил бүр хүүхдийн баяраар уламжлалгын зохион байгуулдаг хүүхдийн ертөнцийн сургийн үзэсгэлэн дэлгэгдсэн байна. За үзэсгэлэнд нийтдээ 600 гаруй хүүхдийн 1000 гаруй бүтээл тавигджээ. Үзэсгэлэнгээ сэтгүүлч явахын тулд мэдээ бэлтгэсэн байна. Үзэсгэлэнгийн 2 дугаар байрыг эзэлсэн намун цэцэг охин тусгай 25 дугаар сургуульд суралцдаг. Тэрбээр 10 настайгаас зураг зурж эхэлжээ. Бага багтаа бэртэл авч гараараа зураг зурах боломжгүй болсон байна. Гэсэн ч хөгжлийн бэрхшээлтэй гээд шантралгүй хөлөөрөө зураг зурдаг болжээ. Тухайлбал тэрбээр хамгийн сүүлд багштайгаа хамтраад далай багшийн хөрөг варт цэцэг зурсан байна. Ер нь зураг зурах чамд ямар санагддаг вэ? Тийм гоё. Хичээлээд амжиг юм. Гой мэдрэмж төрдөг. Яг өөр хөрөө байдаг. Хөлөр зурхад хэр хүндрэлтэй байд юм болоо? Надад нэг хүндрэлтэй байдаг биш. Амархан санаг. Үзэгсэлэнд 6-аас 18 насны хүүхдүүд уран зураг, арьсан урлал, эсхий, наамал, хатгамлын төрлөөр оролцжээ. Багдаа бертэж гэмтээд ингээ хөл гарна одоо ингээд одоо ажиллахгүй болсон юм бэрхшээлтэй болсон. Тэгэнгүүт одоо зурх сонирхолтой учраас хамаараа их гоё зураг зурж гэн. Гар нь одоо ажиллаж одоо болохгүй болсон учраас хөлөөрөө их гоё бүтээл зурж гэн. Энэ бол одоо энгийн хүүхдүүд манай хүүхдүүд ерөөсөө зураг зурж дуудуулж бүжиг үжиглж чадахгүй хүүхд байдгүй. Тэгэхээр энийг хөгжүүлчихээр л өөрөө аянда цаашаа хөгжөө явчихдаг. Хүүхдүүд хүрээлэн байгаа орчноо, байгаль дэлхий, хотын хөгжил, ан амьтдыг зургийн цааснаа болгосон байна. Ингээдтэй байгаль дэлхийгээ хайрлаж, хүрээлэн байгаа орчноо бохирдуулахгүй байхыг томчуудад уриалсан бүтээлүүдийг дүлхүү дэлгэсэн байсан юм а.
13 насныхан олон улсын хүүхдийн найрамдал төвд чулсаа. Чулганы төлөөлөгч хүүхдүүд хилцүүлэг өрнүүлж өөрсдийн үзэл бодол, дуу хоолойг шийдвэр гаргахдаа төрхийг зорьсон юм. 400-аас 600 сурагчийн хүч чуулганд оролцож үгээ хэлж хөдөлгөөлө илэрхийлж байгаа нь Монгол Улсад хүүхдийн төлөх байгууллага хөтөлбөр үүсч өгсөний 90 жилийн өд тохиож байгаа юм аа. Үүнтэй холбоотой хүүхдийн оролцоонд түшиглэн нийгэмдэх хэрэгцээг тодорхойлж эцэг их олон нийт шийдвэр гаргах түвшинд хүргэнэ. Бид шинэ үеийн хүүхдүүд чуулганд 21 аймаг 9 дүүрэгс төлөөлөгч хүүхдүүд иржээ. Өөрсдөө нийгмийн өөрсдөө хүмүүжүүлэх, хөгжүүлэх хэрэгцээ шаардлага байгаа гэдгийг бол энэ хүч чуулган манаас тодорхойлж байна. Тэгэхээр олон мянган хүүхдүүд энэнд оролцох ийм нөхцөлийг бид нар бүрдүүлсэн. 21 аймаг 9 дүүргээс нийтдээ 600 гаруй мянган хүүхдүүд ирж байна. Бид үйлчлэн бас орон нутгуудад энэ хилцүүлэг, энэ чуулган маань бас өрнөж байгаа учраас олон мянган хүүхдийг хамруулах боломж нь нээлттэй байгаамаа. Харин чуулганд оролцож буй сөрөхөн томчуудын үзэл бодлыг нь үл ойшоодох хандлага бий гэдгийг шүмжиллээ. Ингээд нэг төрөнд тулгымцсан асуудал нь хүүхэд чөлөөт цаг өнгөрүүлэх тоглоомын талбай байхгүй зэрэг шийдвэрлэх шаардлагатай гэж үзэл бодлоо илэрхийлсэн. Энэ эрхийн талаар үзэл бодлоо илэрхийлэх. Тэгээд Дахуул аймагт маань ерөнхийдөө хүүхэд Дахуул аймгийн нийт хүүхдийн хувьд яг юу тулгымддээ, бусад орон нутгад юу тулгымддээ харилцан туршлага солилцоо, тэрийг буцаад Дахуул орон нутгатаа хэрэгжүүлэх тийм зорилготой байсан даа. За миний хувьд болохоор яг одоогийн хүүхдүүд жоохон жудаг ахмахт хүмүүсийг хүндэтгэх тал дээр жоохон доголдолтой болсон юм болоо гэж би боддог. Тэгээд тийм учраас энэхүү чуулганда хүүхдийн ирэх болоод хүүхдүүд ахмадаа хүндэтгэх тийм хүндэтгэл тал дээр нөлөө үг хэлье гэж бодсон тийм. Бас ирсэн бай. Төв аймгийн 100 модхтоос ирсэн. Тэгээд нөгөө төв аймгийн аймгийн хүүхдийн нэгдсэн зөвлөлөөс төлөөлж ирсэн. Хэдэн настай вэ? 15-нд. Энд чуулганд оролцож үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлэх төлөөлөл бол иржээ. Нэг төрөнд одоо томчуудад хандаж юу гэж хэлмээр вэ? Томчууд хэлэхэд бол бидний одоо ингэж гаргасан тийм хөтөлбөр одоо тэр бидний одоо ингээсээ тгээсээ гэж хүсэж байгаа юмыг биелүүлж өгөөсэй л гэж. Энэ мэтчлэн энд чуулж буй хүүхэд бүр өөр өөр санал хийж байна. Эдгээрийг нэгтгэж эцсийн дүндээ бодлогын хүрээнд тусгана гэж салбарын сайд нь амлалаа. Хүүхдийн оролцоо ирээдүйн Монгол орны иргэнийг төлөвшүүлэх гэдэг бол туйлын хариуцлагатай чухал ажиллаа. Тэгээд өнөөдөр хүүхдийн чуулган гэхээр зарим хүмүүс жоохон тийм үл тоосон байдалтай асуудал хандаад ах шиг байгаа. Тийм биш л дээ. Өнөөдөр Монгол орны ирээдүй болсон бид хүүхэд залуучуудынхаа боловсрал төлөвшөл тэдний аливаа асуудалд хариуцлага ханддаг болгох тэр одоо төлөвшлийг бол одоо багаас нь бий болгох хэвээр. Хүүхдүүдэнд 3 хоног байрлаж чуулганаас гарсан санал санаачлах, цусланд шинээр сурсан зүйлүүдэд амиг орон нутг өөрсдийн сургууль хамт олондоо түгээх гүрэн болж ажиллах юм аа. Хөтөлбөрийг анхаарал өгсөж та бүхэнд баярлалаа. Ийглийн мэдээ хэдхэн орон дараа үргэлжлэх болно.